Төв Азийн улс орнууд, тэр дундаа Тажикстан улстай найрсаг харилцаагаа өргөжүүлэн хөгжүүлэх, хамтын ажиллагааг эдийн засгийн агуулгаар баяжуулах, ард түмний найрамдал, нөхөрлөлийг бэхжүүлэхэд чухал түлхэц болох үүднээс Монгол Улсын ерөнхийлөгч Ухнаагийн Хүрэлсүх бүгд найрамдах Тажикстан улсын ерөнхийлөгч Эмомали Рахмоны урилгаар тус улсад төрийн айлчлал хийлээ. Хоёр улс 1992 онд дипломат харилцаа тогтоосноос хойш манай улсаас анх удаа ерөнхийлөгч төрийн айлчлал хийж байгаа юм. Уулс нуруудын дунд орших Тажикстаныг зорин мордсон Монголын ерөнхийлөгчийн энэхүү айлчлал нь зүгээр нэг дипломат уулзалт биш. Харин хоёр орны ард түмнийг ойртуулах, хамтын ирээдүйг цогцлоох том алхам байлаа. Яриа хэлцээний дүнгээр хоёр улсын төрийн тэргүүн нар найрсаг харилцаа, хамтын ажиллагааг өргөжүүлэн хөгжүүлэх тухай Монгол Тажикстан улсын хамтарсан мэдэгдлийг бид гаргалаа. Бид өнгөрсөн 30 жилийн ололт амжилтаа дүгнэн хэлэлцэж, ирэх он жилүүдэд манай хоёр орны харилцаа, хамтын ажиллагааг шинэ агуулгаар баяжуулан бүхий салбарт өргөжүүлэн хөгжүүлэх талаар үр бүтээлтэй санал солилцож, хамтын ажиллагааны хэтийн төлөв, замын зураглал, тэргүүлэх чиглэлүүдээ хамтдаа тодорхойлж чадсандаа баяртай байна. ما از موجودیت امکانیات کافی Хоёр улсын харилцаа холбоо, яриа хэлэлцээ бүх шатанд ажил хэрэг болж байна. Харилцаа хамтын ажиллагааг хөгжүүлэх шинэ боломжууд нээгдлээ. Худалдаа эдийн засгийн тогтвортой өсөлтийг хадгалах, ярилцсан зүйлсийг бодит ажил хэрэг болгох нь зүйтэй гэж үзэж байна. Бид энэ харилцаагаа өргөжүүлэн хөгжүүлж бодит үр дүн гаргах болно. مسئله پیشبرد روزنامه سبز. Манай улсын одоо Монгол төрийн Төв Ази руу чиглэсэн гадаад бодлого амжилттай, эрчтэй явагдаж байна. Айлчлалуудын үр дүнд байгуулагдсан эрх зүйн баримт бичгүүдийг одоо манай салбарын яамдууд, агентлагууд, хувийн хэвшил, баялаг бүтээгчид маань бол одоо бүрэн дүүрэн ашиглаж харилцан ашигтай хамтын ажиллагааг цогцлоох эрх зүйн болон улс төрийн дипломатийн энэ одоо сайхан боломжууд бүрдэж байна гэж хэлж байна. Төв Азийн таван улстай сүүлийн 3 жил маш идэвхтэй гадаад харилцааг явуулж ирлээ. За тэгээ харилцан төрийн өндөр түвшинд төрийн айлчлал хэрэгжүүлнэ гэдэг нь өөрөө энэ харилцааны хамгийн оргил хэсэг байдаг. Энэ маш олон жил хоёр талаасаа бэлддэг, судалдаг. За тэгээ хоёр ерөнхийлөгчийн түвшинд зурагдаж байгаа энэ хамтарсан тунхаглал, түвшин ахиулж байгаа хамтарсан мэдэгдэл, за зурагдж байгаа баримт бичгүүд бол цаашдаа хоёр орны харилцааг илүү их албаршуулах, эрх зүйн боломжийг нь бүрдүүлж байгаагаараа онцлог. Бүгд найрамдах Тажикстан улсад хийсэн төрийн айлчлалын үр дүнд. Ерөнхийлөгч Ухнаагийн Хүрэлсүх Эмомали Рахмон нар найрсаг харилцаа, олон талдах хамтын ажиллагааг хөгжүүлэхээр хамтарсан мэдэгдэл гаргалаа. Айлчлалын хүрээнд харилцаа хамтын ажиллагааг хөдөө аж ахуй, зам тээвэр, эрчим хүч, аялал жуулчлал зэрэг салбарт өргөжүүлэн хөгжүүлэх 11 баримт бичигт гарын үсэг зурлаа. Шинжлэх ухаан, технологийн салбарт хамтарсан төсөл хөтөлбөр хэрэгжүүлж эрдэмтэн судлаачтай солилцоно. Сэргээн дэх эрчим хүч, тэр дундаа усан цахилгаан станц байгуулах чиглэлээр идэвхтэй хамтрана. Тэрбум мод хөдөлгөөнийг Тажикстаны 2 тэрбум суулгад санаачлагтай уялдуулан хэрэгжүүлнэ. Хүнсний хангамж аюулгүй байдал хөдөлгөөнийг Тажикстаны хөдөө аж ахуйн тогтвортой хөгжлийн хөтөлбөр 2030 санаачлагтай уялдуулан хэрэгжүүлнэ. Цагаан алт хөтөлбөрийн хүрээнд Тажикстаны ноос, ноолуур, хүвэн, хүвэн давуу үйлдвэрлэлийн салбартай хамтарсан төсөл хөтөлбөр хэрэгжүүлнэ. Өндөр уулын бүс дээр сарлаг үржүүлдэг ард түмэн. Одоо сарлагын тоо цөөхөн. Сарлагийнхаа үйлдвэрлэлийн байдлыг, ашиг шимт байдлыг сайжруулах тулд төлөө Монгол улсаас сайн эцэг мал авах, үр хөврөл авах чиглэлээр бас санал тавьж байгаа. Энийг бид нар дэмжиж энэ чиглэлээр хамтран ажиллана. Одоо Монгол улсын хувьд бол заавал Монгол улс газар нутгийн хувьд далайд гарцгүй гээд хаагдаж биш. Харин эсрэгээр Төв Ази руу гарах бололцоо ялангуяа мэдээлэл харилцаа болон технологийн компаниуд бол ямар нэгэн байдлаар одоо газар зүйн байдлаас үл хамааран гадагшаа экспорт хийх, аутсорс хийх боломж нь байгаа. За сүүлийн одоо 4 5 жилийн хугацаанд манай гадаад харилцааны сэргэлтийн үр дүнд бол манай гадаад харилцаа бүс нутгийн тэнцвэрийг одоо хангах чиглэлд бол маш идэвхтэй үйл ажиллагаа явуулж байгаа. За энэний нэг тод жишээ нь бол Төв Азид чиглэсэн Монгол улсын гадаад бодлого дипломат үйл ажиллагаа бол маш эрчимтэй идэвхжиж байгаа явдал. Тажикстан улс бол Төв Азийн далайд гарцгүй уул орхиг орон бөгөөд эдийн засаг нь хөдөө аж ахуй, эрчим хүч, уул уурхай, боловсруулах үйлдвэрлэлд тулгуурласан. Монгол улсаас Тажикстан улс руу 2024 онд нийт 136 мянган ам долларын экспорт хийснээс 132 мянган ам долларын үнийн дүн бүхий хонь ямааны мах экспортлож 71 мянган ам долларын хүнсний бараа бүтээгдэхүүн болон тун хэлбэрт савласан эмийг Тажикстан улсаас импортлсон байна. Энэхүү айлчлал нь хоёр улс 1992 онд дипломат харилцаа тогтоосноос хойш төрийн тэргүүний анхны айлчлал болж байгаа юм. Айлчлалын хүрээнд хоёр талын 150 гаруй бизнес эрхлэгчид бизнес форумыг зохион байгуулж хамтын ажиллагааг эхлүүллээ. Төрийн тэргүүний айлчлалын хүрээнд ерөнхийлөгчийн тамгын газар гадаад харилцааны яам болон хоёр талын худалдаа аж үйлдвэрийн танхим хамтран хоёр орны 150 гаруй бизнес эрхлэгч баялаг бүтээгчид хөрөнгө оруулалт, худалдаа, хүнс хөдөө аж ахуй зэрэг салбарт харилцан ашигтай хамтрах боломж эрэлхийлэн Тажикстан Монголын бизнес форумыг зохион байгууллаа. За, энэхүү айлчлал манай хоёр орны харилцаа хамтын ажиллагааг өргөжүүлэн баяжуулах нэгэн шинэ хуудсыг нээгээд зогсохгүй бүс нутаг олон улсын түвшинд цаашлах юм бол дэлхийн хэмжээнд энх тайван, аюулгүй байдал, тогтвортой нөхцөлийг бүрдүүлэхээс гадна харилцан үр ашигтай хамтын ажиллагааны хөгжлийг хурдасгахад бас үнэтэй хувь нэмрийг оруулна гэдэгт эргэлзэхгүй байгаа. Манай хувийн хэвшлийнхэн, баялаг бүтээгчид, хөрөнгө оруулагчид энэ бүс нутаг руу, Төв Азийн бүс нутаг, Төв Азиасаа цаашаа үргэлжлээд Европын холбоо, Америк нэгдсэн улс гэх бусад зах зээлүүд рүү бас нэвтэрч орох энэ боломжуудыг харж энэ ажлыг бол мэдээж гадаад бодлого, гадаад харилцааны хүрээнд хийж байгаа. Тажикстан болон Монголын бизнес эрхлэгчид хүнс хөдөө аж ахуйн салбарт их хамтарч ажиллах нь бол нэлээд амжилт олохоор байна. Яагаад гэх юм бол Монголоос ноос, ноолуур, арь ширийг экспортлох боломжтой. Бас мах махан бүтээгдэхүүнийг экспортлох боломжтой. За, Тажикстанаас бол одоо жимс, хүнсний ногоо энэ бүгдийг бас харилцан импорт хийх бас боломж харагдаж байна. Төв Азийн энэ хөгжлийн бас гол үндэс бол аялал жуулчлал дээр байгаа. Тэгээд очив. Нөгөө талаас бол Монгол улсын ялангуяа төрийн сүүлийн бодлогууд бол энэ Төв Азийг дахин өөрсөндөө нээх тийм бодлого явуулж байна. Ялангуяа Монгол улсын ерөнхийлөгчийн идэвхтэй олон улсын харилцааны үйл явцын дунд бол Төв Ази бол бид шинээр нээгдэж байгаа. Тэгэхээр түрк хэлт энэ том хамтын нийгэмлэгийн бас дотор бол Монгол улс нэвчиж орж өөрийнхөө худалдаа, эдийн засаг, бизнес, өөрийн соёлын дипломат бодлого, тийм хүмүүнлэгийн бодлогоо хэрэгжүүлэх нь онц чухал ач холбогдолтой. Энд л энэ Монгол улсын төрийн тэргүүний айлчлал чиглэж байна да. 7 жил татвараас чөлөөлж үйлдвэрүүдийг одоо өөрсдийн оршин тогтнох энэ одоо нөхцөлийг бүрдүүлчихсэн байна. Одоо энэ бол одоо энэ Тажикстан улсын одоо сүүлийн одоо хурдтай эдийн засгийн хурдтай өсөж байгаа одоо гол point болов уу гэж бодож байна миний хувьд. Өнөөдөр ингээд төрийн тэргүүнтэйгээ төрийн айлчлал хийх гээд явж байна. А миний хувьд гэх юм бол энэ айлчлалаас хүлээж байгаа юм гэх юм бол хөрөнгө оруулалтын орчин ямар байдаг юм бол гэдгийг судлах. А хоёр гэх юм бол бас ажиллах хүч авах боломж юу байна гэдгийг судлах. Яагаад гэвэл бас тэд нартай харьцахад бас их боломжийн ижилхэн менталитеттэй байх гэж бодож байна. За, энэ удаагийн айлчлал дээр бизнесийн эрхлэгчдийн зүгээс бидний хувьд бол нэлээд онцлогуудыг анхаарч харж байгаа. Сайн туршлагуудыг хуваалцах зорилготойгоор энэ удаагийн бизнес аялалд хамрагдаад явж байна. Тажикстан улс нь дотоодын түүхий эд нөөц боломжоо ашиглан усан цахилгаан станцаар дотоодын эрчим хүчнийхээ үйлдвэрлэлийн дийлэнх хувийг бүрдүүлж байгаагаараа онцлог улс. Мөн тус улсын хөдөө аж ахуйн салбар нь эдийн засгийн тулгуур болж эрчимтэй өсөж байна. Мөн даавуу хувцас үйлдвэрлэлийн салбар өргөжин дотоодын хэрэглээ болон экспортын бүтээгдэхүүний төрөл нэмэгджээ. Төрийн тэргүүний айлчлалын бизнес зочдын багт Монголын хүнс хөдөө аж ахуй, банк санхүү, уул уурхай, барилга, мэдээллийн технологи зэрэг салбарын 50 гаруй баялаг бүтээгч үндэсний үйлдвэрлэгчдийн төлөөллүүд багтсан бөгөөд бүгд найрамдах Тажикстан улсын үйлдвэрүүдээр танилцах баялаг бүтээгч бизнес аяллыг хийлээ. Бүгд найрамдах Тажикстан улсын Гулистано Душанбе оёдлын үйлдвэр нь 1993 оноос хойш үйл ажиллагаагаа явуулж байгаа бөгөөд жилд 250 гаруй нэр төрлийн 2 сая бүтээгдэхүүн үйлдвэрлэх чадaltaй Тажикстаны аж үйлдвэрийн шинэчлэлийн бэлэг тэмдэг үйлдвэр юм. Энэ ерөнхийлөгчийн айлчлалын хүрээнд манай хоёр орны хоорондын худалдааны бас салбар бол эрчимтэй хөгжих байх гэж үзэж байгаа. Тэгээд маш цэвэрхэн, цэгцтэй, бас худалдааны эргэлт нэлээд сайжирч байгаа сүүлийн жилүүдэд эрчимтэй хөгжиж байгаа ийм сайхан оронд одоо хүрэлцэн ирсэндээ маш их баяртай байна. Мы рады сегодня. Манай үйлдвэр бол 1933 онд байгуулагдсан Гулистан Душанбе гэдэг оёдлын үйлдвэр байгаа. Энэ эрэгтэй, эмэгтэй, хүүхдийн хувцсын оёдог байгаа. Тэгээд манайх бол Монгол улстай хамтарч ажиллах боломж гэдэг бол бид нар хамтдаа туршлага солилцох бас хүсэлтэй байгаа. Добро пожаловать на нашу. Тажикстан улсад одоо анхны Монголоос бизнес групп ирээд одоо бид ингээд Тажикстаны үйлдвэрлэлтэй танилцаж явж байна. Энэ аялал маань их үр дүнтэй болж байна. Киргиз, Тажикстаны эдийн засаг бол бас тодорхой хэмжээнд өсөж байгаа жилээс жил. Бид энэ зах зээлд Монголын бизнесмэнүүд бас тодорхой хэмжээнд зах зээлд нь орохоор бол ажиллаж байна. Мармари компани нь Тажикстаны хэмжээнд мах болон махан бүтээгдэхүүний иж бүрэн үйлдвэрлэлийн цогцолбор бөгөөд 2021 онд байгуулагдсан улсдаа тэргүүлэх чиглэлийн үйлдвэр юм. Тус үйлдвэр нь тэжээлийн үйлдвэр, мах махан болон тосон бүтээгдэхүүний иж бүрэн кластер бий болгосон орчин үеийн тоног төхөөрөмж бүхий байгууламж юм. Фируз Раджабзода являюсь. Бид Монгол улсаас Тажикстан улсад дасан зохицох чадвартай махны чиглэлийн тусгай үйлдвэрийн амьд үхрийг авчрах, махны чиглэлийн үйлдвэрүүдтэй хамтран ажиллах сонирхолтой байгаа. Бидний хамтын ажиллагаа цаашид идэвхтэй өргөжлөнө гэдэгт итгэлтэй байна. Работа и для племенного дела. Энэ улсын хувьд манай улсаас давуу нь болохоор одоо татварын бодлогуудаар нь дэмжиж өгжээж нэг 5 жил 10 жилийн хугацаанд тухайн аж ахуй нэгж өсөж бойжиж босч ирж байна. Энэ одоо туршлагуудыг хэрэгжүүлэх юм бол Монгол улсад одоо хүнсээ өөрсдөө 100% шийдэх, хөнгөн үйлдвэр хувцсаа бас өөрсдөө 100% шийдэх ийм боломжтой. Тэгээд өнөөдөр Мармари үйлдвэр дээр махны чиглэлийн үйлдвэр дээр бид бүхэн ирж танилцж байна. Ерөнхийлөгчийн айлчлалаар явсандаа энэ удаад маш их баяртай байна. Мөн дээрээс нь маш олон боломжуудыг бизнес эрхлэгчид болон ард иргэдэд ингэж бүрдүүлж өгч байгаад мөн маш их талархaltaй байна. Үйлдвэрүүд маань энэ HACCP-ын тогтолцоог болон олон улсын одоо ISO-г бол одоо нэвтрүүлсэн байгаа нь бол нэлээд сайшаалтай бөгөөд манай Монгол улсын хэмжээнд одоо бас мөн одоо энэ HACCP ISO-гийн тогтолцоог нэвтрүүлсэн үйлдвэрүүд бол байдаг. Тэгэхээр цаашдаа бол энэ лаборатори хоорондын харьцуулсан шинжилгээнүүдийг хийх нэг стандартын одоо зорилго дэвшүүлэх ийм шаардлага хэрэгцээ бол харагдаж байна. Сёма үйлдвэр нь улсыг дэвшилтэт технологиор савлах, дотоодын зах зээлд нийлүүлэх, томоохон экспортын төслүүдийг эхлүүлэх чиглэлээр амжилттай ажиллаж буй. Тажикстаны ус ундааны үйлдвэрлэлийн тэргүүлэгч бизнесийн нэг юм. Жилд 33 сая литр ундаа, ундны болон газтай усыг үйлдвэрлэдэг. Одоо энэ Тажикстаны энэ усны алкоголны ийм том үйлдвэр бол экспортын үйл ажиллагааг ялангуяа усны экспортын чиглэлээр бол Дубай руу, Европын орнууд руу, Франц, Унгар Австри гээд олон орнууд руу экспорт хийж байна. Энэ нь бол одоо бүс нутгийн чиглэлээрээ маш одоо өргөн далайцтай үйл ажиллагаа явуулж байна. Энэ айлчлалын хүрээнд явж байгаа бизнесийнхэн бол маш олон үр өгөөжтэй бизнесийн шинэ санаануудыг авсан, за мөн экспортлох бүтээгдэхүүн үйлчилгээгээ одоо олсон ийм сайхан үр дүнтэй айлчлал болж байна гэж харж байна. Себат санаа овт үйлдвэр нь орчин үеийн технологид суурилсан бүс нутгийн хэмжээнд нөлөө бүхий оёмол хувцсны үйлдвэр юм. 2017 онд үйл ажиллагаагаа эхлүүлсэн тус үйлдвэр орчин үеийн оёдны үйлдвэрлэлд ашигладаг бүх төрлийн техник, машин, багаж хэрэгсэл болон мэргэжлийн ажиллах хүчинтэй гэдгээрээ онцлон. Монгол Улсын ерөнхийлөгчийн Төв Азийн орнуудаар хийж байгаа айлчлалын хүрээнд одоо Монголын 40 гаруй компанийн төлөөлөл бас одоо Монголд хийдэг бизнесээ Төв Азийн орнуудад өргөжүүлэх талаар бас боломж болцоог судлаад ингээ явж байна. Уважаемые гости, уважаемые. Манай энэ оёдлын үйлдвэр 8 жилийн өмнө байгуулагдсан. Тажикстан улсын хүчний байгууллагын дөрөв дэх хувцсыг оёдог байгаа. Структуру Республики Таджикистан. Особенно мы Манай хоёр орны бизнес эрхлэгчдийн эв найрамдал нөхөрлөл хил хязгаарыг мэдэхгүй учраас бидний харилцаа үүрдийн үүрд мандах болтугай гэж ерөөж байна. Нүрек усан цахилгаан станц 3015 мегаватт суурилагдсан хүчин чадалтай бөгөөд Тажикстан улсын нийт цахилгааны 70 гаруй хувийг хангадаг томоохон бүтээн байгуулалт юм. Тажикстаны усан цахилгаан станцууд үйлдвэрлэсэн цэвэр сэргээгдэх эрчим хүчийг бүс нутгийн орнуудад экспортлох стратегийг хэрэгжүүлж буй бөгөөд Каса 1000 төслийн хүрээнд Узбекистан, Афганистан, Пакистан зэрэг орнуудад эрчим хүчийг экспортлодог байна. Тажикстаны чулуун далангаар хийгдсэн хамгийн өндөр одоо 300 м өндөр далантай усан цахилгаан станц дээр манай бие бүрэлдэхүүн ирж танилцаад байна. За тус улс нь бол одоо өөрийнхөө эрчим хүчийг хангаад илүү л эрчим хүчээ экспортод гаргаад ингээд одоо эрчим хүчний салбарт бол бие бүрэн даасан ийм шийдэл гаргаа явж байгаа юм байна. Бизнес аяллын группийн маань хүмүүсийн хамгийн сэтгэлийг татсан газруудын нэг бол энэ гайхамшигтай усан цахилгаан станц байна гэж би харж байна. Цэвэр органик байгаль үүнээс гадна өндөр уулын хүч чадал, энэ гоё цэнгэг усны тэгээ энергийг мэдэрч яваадаа үнэхээр баяртай байна. Байгалиас заяачихсан усныхаа энергийг шууд нөгөө цэвэр эрчим хүч болгоцсон. Тэгээд бага зардал байхгүй. Тэгээд энэ усан цахилгаан станц маш их олон давуу талтай л да. Ерөнхийлөгч Хүрэлсүх парламентын доод танхимын дарга Эдизодо Пайзалыг хүлээн авч уулзан шадар сайд Усмонали Усмонзодагийн хамт Рогуны усан цахилгаан станцын бүтээн байгуулалттай танилцлаа. Тус станц бүрэн хүчин чадлаараа ашиглалтанд орсноор жилд 17 тэрбум киловатт цаг цахилгаан эрчим хүч үйлдвэрлэх боломжтой бөгөөд зөвхөн дотоодын хэрэгцээг хангаа зогсохгүй. Бүс нутгийн бусад улсад эрчим хүч экспортлох чадавхтай болно гэдгээрээ онцлог юм а. Төрийн айлчлалын хүрээнд Монгол Улсын үндэсний урлагийн их театр бүрэн бүрэлдэхүүнээрээ уран бүтээлээ толилуулж морин хуурын болон ботоо зургийн үзэсгэлэнг бүгд найрамдах Тажикстан улсын ард түмэнд сонирхоллоо. Ерөнхийлөгчийн энэхүү айлчлал нь зөвхөн төрийн хэмжээний үйл явдал бус харин хоёр улсын ард түмнийг холбосон найрамдлын гүүр, хамтын ирээдүйг бүтээх итгэл найдвар боллоо. Тажикстан болон Монгол улс нь газар зүйн байршлын хувьд далайд гарцгүй, байгаль цаг уурын нөхцөл, амьдралын хэв маягийн хувьд ижил төстэй зүйлс олонтой. Энэ нь биднийг олон улсын тавцанд улам бүр ойртуулж, харилцан ашигтай хамтын ажиллагааг шинэ түвшинд гаргах эрхэм зорилгын илэрхийлэл болж байна. Ирээдүйд Монгол Тажикстаны харилцаа улам бүр өргөжиж, хоёр талын ард түмний амьдралд томоохон өөрчлөлт авчирна гэдэгт итгэлтэй байна. Энэ удаагийн манай улсын ерөнхийлөгчийн Тажикстан улсад хийж байгаа анхны энэ төрийн айлчлалын үр дүнд бол нийт 11 баримт бичиг зурж, энэхүү одоо хоёр орны харилцааг харилцан ашигтай байж болох бүхий салбарыг одоо харилцан тохиролцсны үндсэн дээр эдгээр салбаруудад хамтарч ажиллах тухай гэр хэлцээнүүд гарын үсэг зурлаа. Төв Ази руу чиглэсэн манай улсын гадаад бодлого нэгдүгээрт бүрэн бүтэн болж байна. Одоо цаашлаад энэхүү эрх зүйн баримт бичгүүдийн одоо суурин дээр хүн хоорондын харилцааг улам бүр хөгжүүлж, харилцан ашигтай эдийн засаг, нийгэм эдийн засгийн харилцааг тогтмолжуулан идэвхжүүлэх нь өөрөө чухал ач холбогдолтой байна.